Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Good Fries. За. За, одоо Ерөөсөө солонгос хоол гэхдээ ер нь ерөөсөө амархан юм а, тий. Гахаа мах тэгэл ингээл амтлагч хуураад. Ер нь бол яг ингээл одоо 4-5 амтлагч байдаг байхгүй юу? Одоо тэр түрүүний gochugaru, gochujang, gochugaru, gochujang ерөнхий хэлчихэд те, gochugaru, gochujang. Энэ цуны нэр маань канжан. Канжан цу. За, энэ болохоор бас сахарны юу гэсэн, тийм ээ? Сахарын усмал. Усмал гадуур бол байдаг гэсэн. Ерөнхийдөө эдгээр амтлагчуудаа бэлдсэн бас солонгос хоол их хурдан, за гэрт зочид ирэх үед ч юм уу, найзууд ирэх үед. Тийм, ер нь бол амттай хоолны нэг, тэгээд амтлагчуудаа бэлдээл тавьсан байхад ямар ч хамгийн гол нь бас аягүй хурдан юм аа. Тийм. За, одоо хоёлоо юу их вэ? Чинжүүгээ ихчээд одоо энэ махаа ерөнхийдөө болоод ирэх төхөөр нь чинжүү лууван хийгээд арвижуулчихна. Байцаа бас хийж болдیں۔ За, ингээ ерөнхийдөө мах маань жоохон болж ирж байна. Манай хүслэн бид хоёрт туслах гээд хажууд ирсэн тий. Сайн уу? Сайн гэж. Сайн. За. Чинжээгээ урт нарийнхан нарийнхан арччихна. Эдрэг ч гэсэн үү? Тийм, бүгдээр ингээ адилхан тэгээд. Оо, бүр нэлээн тийм нарийнхан арчих юм уу? Тийм. Ерөнхийдөө нарийнхан арчичвал. Оо, яасан миний хүү? Цохио идсэн үү? Танай хүү хэр сахилгагүй. Дээш бас зогсон. Манай хүү сахилгагүй. Ер нь бол нэлээн хөдөлгөөнтэй. Эрэгтэй хүүхэд чинь аймар хөдөлгөөнтэй байд юм шүү. Харин тех байхаа. Эрэгтэй хүүхдүүд ерөнхийдөө тийм байх шиг байна. Тийм. Хоол хийхэд нь хэр тусалж байна арай? Оо, яг хөө тэгээд ер нь бол гурил мурил зуурах тиймэрхүү юманд орох гээд. Ерөнхийдөө хүн хоол хийж байхад хэр оролцож байна? Туслая гээд. Ер нь бол туслая гээд л жоохон өөрт нь сонирхолтой гурил мурил зуурах тиймэрхүү юманд тусалдаг. Тэгээ сардаа нэг нөгөө улсын цэцэрлэгт нийлүүлдэг би өөрөө гээд сэтгүүл дээр бид хоёр хамт хоол цэцэрлэгт тараагдсан юм уу те? Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Good Fries. А би өөрөөгөө сэтгүүл дээр үү? Тийм, нэг жилийн гэрээтэй бид хоёр хоолны булан дээр нь байнга ээжтэйгээ хамт гэсэн дугаар идэв. Тэн дээр дандаа хоол хийж байгаагаар зураг даруулж хоолоо хүүтэйгээ цуг. Тийм. Тэр сэтгүүл чинь байна уу? Байгаа. Үзье л та. За, тэгэх хоолоо тавьчаад галаар тавьчаад үзүүлээ. Оо, тэгвэл аль хэзээний ээжтэйгээ сэтгүүл дээр гараа хоол хийгээд эхэлсэн хүн шүү дээ, тэ? Тийм. Тэгээ ерөнхийдөө хамтдаа хоол хийх дуртай. Аха. Ер нь хүүхдийг багаас нь ингээд бид нар одоо больч гэдэг юм уу, те? Цаашаа бай гэл тэгээд ахгүй аль болох одоо өөрийнх нь сонирхож байгаа оролцуулж байгаа юмдаа бас аюулгүйгээр те оролцуулаа явуулах зүгээр юм шиг байна хүүхдийг. Харин тийм. Эмэгтэй хүүхэд байсан бол бүр илүү л яахсан байх те. Эрэгтэй хүүхэд болохоор бас тэгтээ яхаа сонирхолтой. Энийг яаж хэрчих вэ? Би сонгоноор хэрчих юм. За тэг сонгоноор. Сонгоныг яаж хэрчих вэ? Энийг дараа гадна юм. Сонгоны зүгээр ингээд л хэрчих. Аха тийм. За. Such a happy day, I'm singing a song in such a happy way. Come on, sing along. It's undeniable how a smile can change your view. So put a great big smile on. Капитаныхаа махыг юу яатсан? Болгоцсон байгаа. Аа. Одоо тэрийг амтланаа. Энийг хийж гал дээр сонгон нэг байхад болох уу? Нэг байхад бол. За. За мах маань нэг нэлээн одоо болоод хуурагдаад ирэхэд үед нь чинжүү сонгино. Сонгиноо хамгийн сүүлд бараг гаргахынхаа алд хийвэл зүгээр тий. Аа. Одоо чинжүүгээ ингээд хамт хийгээд. Аха. Лууван бас жоохон өнгө оруулах маягаар энийг ийм нарийн хэмжээтэй авах тий. Аа, чинжүү шиг хэмжээтэй их үү? Тийм, чинжүү шиг хэмжээтэй. Such a happy day, I'm singing a song in such a happy way. Come on, sing along. It's undeniable how a smile can Тэгээ ер нь жоохон цэг бөгөм шүлэрхэг байвал жоохон шүлтэй бас идэх дуртай бол жоохон ус хийгээд шүлэрхэгдүү болгочих болно. Аха. За кекс маань бас доор бэлэн болсон байгаа. Энд чансан үхрийн хавирга маань бас. За тий, одоо хавиргаа гаргах уу? Тэгээ хавиргаа гаргая. За одоо луувангаа ерөнхийдөө ингэсийгээд одоо энэ нөгөө кальбитанд орох байхгүй юу? Тэгэхээр нэг иймэрдүү иймэрдүү. За тийм ингээд хэрччихэл. За энэ болсон махаа бүгдээр ингээд салгаад өөр хайруулын таван дээр тавина. За. Кальби таныхаа махыг бүгдийг шөлнөөс нь салгаад. Бүр ялз болсон байна те. Тийм, ялз болвол угаасаа айгуу гоё зөвлөхөн гоё ялдیں۔ За, энд бол чиг бүлэг маань бараг болцсон байна. Тийм, чиг бараг болж байна. За, энэ нэг ширхэг лийр, нэг алим кальби таны ерөнхий амтлагч байгаа. Тэгээ энэ соусыг жоох өтгөрүүлдэг болохоор ингэж лийр, миний жорон дээр лийрний шүүс, кальби танд лийрний шүүс гээд дандаа бичсэн. Тэрийг бол зүгээр уусмалаар нь бас зардаг. Тэгээ Монголд бас ховор юм шиг байлээ. Тийм болохоор ийм лийр алим хоёрыг хамтд нь хийчихвэл зүгээр болдог. Заавал уусмалыг яагаад ах шаардлага байхгүй. Тийм, заавал уусмалыг яагаад ах шаардлага байхгүй. Ингээд байгаа юунуудаа ашиглаад. Энэ махаа чанасан байхад бол бас хурдан л юм те. Тийм, хурдан. Одоо махаа чанасан байхад эд нар амтлагч жоохон соус хийгээл луувгаа бас нэлээн болох хэрэгтэй байх тийм. Тийм. Жоохон буцалгаал хоол. Happy day, I'm singing a song in such a happy way. Come on, sing along. It's undeniable how a smile can change your view. So put a great big Алимаа хэр зэрэг хэрчих үү? Энэ ингэж ижигэлж энд хийж яах юм. За, энэ канжан гээд энэ цуунаасаа ерөнхий за ер нь халбагаар яаж хэлсэн дээрх бараг нэг 10 халбага орно. It's such a happy day, I'm singing a song in such a happy way. Come on, sing along. It's undeniable how a smile can change your view. So put a great big 10 халбага канжан. Тэгээд дээр нь лийр алимаа хийгээд. За, цуугаа хийгээд цуу хэр зэрэг орсон мөлий? Цуу 10 халбага орсон байгаа. Тэгээд алимаа хийгээд лийрээ хийгээд лийрээ хийгээд. It's such a happy day, I'm singing a song in such a happy way. Come on, sing along. It's undeniable how a smile can change your view. So put Зөвхөн үхрийн одоо хавиргаар биш гахай махаар ч гэсэн хийж болно. Үхрийн хавирга аль нь яг Солонгост ч гэсэндээ аль нь яг илүү аль нь байд юм۔ Солонгост бол яг кальби та хийдэг гэвэл үхрийн хавирга, гахай хавирга гээд аль алингаар нь л хийж болно. Тэгээ би гахай махаар чивэг хийж байгаа болохоор өнөөдөр үхрийн мах сонгож авсан байгаа. За, ингээд нөгөө лийр алим канжан гурван маань нийлээд иймэрхүү өтгөн болно. Бүрэн өнгөтэй. Тийм. За. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Good Fries. Гаргасан хавирган дээрээ энэ соусаа хийгээд нөгөө буцалгасан шөлөө бол байлгаж байхад гэмгүй шөлнөөс бас жоохон ордог байгаа. Ааха. Хавиргаа чанасан шөлнөөсөө тийм ээ. Хавиргаа чанасан шөлнөөс ус хийснээс шөлөө хийвэл арай дээр. Илүү л амттай болж өгнө л тийм. За, ингээд одоо энийгээ ингээд болж байгаа хооронд бас нэг амтлагч бэлдэнэ. Луувангаа хэзээ хийх юм? Луувангаа цуг одоо хий. It's such a happy day, I'm singing a song in such a happy way. Come on, sing along. Нөгөө улаан ногоон чинжүү байдаг шүү дээ. Нэлээн халуун ногоотой. Энээс нээх их хийгээд хэрэггүй, ер нь өөрөө жоохон чихэрлэг амттай байх учраас. Энэ чинжүүг ихдүүлэх юм бол аймаар халуун ногоо ер нь идэхийн аргагүй болно. Тийм болохоор айгуу жоохон орох хэрэгтэй. Энд дээр нэг ихэхгүй юу? Ихэхгүй, ихэхгүй. За. За. Ингээд. За, одоо тусад бас нэг амтлагч соус бэлдэнэ. Тийм. Нөгөө нухсан сармис чинь байгаа л. Байгаа. За, нухсан сармисаа өгчих. Нэг халбага орчихсон байна. Аа тийм, бүгдийг нь хийчихье. Болох уу? Ааха, болно. За, тэгээд үүн дээр элсэн сахар. Нухсан сармисан дээр элсэн сахараа хийгээд хоёр халбагыг хийгээд гүнжитийн тосноо бас нэг хоёр халбагыг хийнэ. Энэ кальбитанд болохоор гочужан 30 гаруй ерөөсөө ордоггүй байгаа. Арай илүү халуун ногоо багатай ер нь чихэрлэг чихэрлэг талдаа. Тэгээ цайвар өнгөтэй байдаг учраас. За. Одоо энийгээ шууд хийчих юм уу? Тий, одоо энийгээ шууд хийчих. Сармис ер нь солонгос хоолнд их байна. Тийм, бараг бүх төрлийн хоолнд сармис бол орно. Тийшээ сонгиноо бас бэлэн болоход нь хийх байх. Тийм, одоо бараг сонгиноо хийчихэд болно доо. It's such a happy day. I'm singing a song in such a happy way. Come on, sing along. It's undeniable how a smile can change your view. So put За, одоо кальби тандаа цагаан манжин, ер нь бол кальби танд хүмүүс өөрсдийнхөө идэхийг хүссэн юу л бол юу хийж болно. Тэгээ би Цагаан манжин сонгосон байна. Тийм, лууван цагаан манжин. Тэгээд энэ чавга. Тэгээд За, буцлаад эхэлсэн байна. За, одоо наа чи бөөндөө нэг буцалчвал болно доо. За, кекс маань болчихсон байна тий. За, тийм, надад бэлэн крем байгаа. Аа. Бэлдсэн үү чи? Бэлдсэн. А, өчигдөр эсвэл кекс хийсэн юм уу? Тийм, капкейк хийгээд үлдсэн крем жоохон байгаа. Энэ дээр крем тавиад жимсээр чимэглэнэ гэсэн тий. Аха. За, юу маань кекс маань бол бид хоёр жоохон нимгэн хийсэн чинь бага зэрэг нимгэн болчихсон байна тий. Бага хийсэн чинь зурмаа. Тийм, 3-1 хий гэхээр. Тэгээд ерөнхийдөө зөөлөн жимсээр чимэглээрэй гэсэн киви, банан хоёрыг сонгосон байгаа тий. Зүсэхэд амар болохоор алим алим тавьчихаар чинь тэгээд зүсэж идэхэд айгүй хэцүү. Хэцүү байдаг тий. Кекс маань жоохон нимгэн юм чинь кремээ жоохон ахиухан тавьчих. Гэхдээ яг хуу нимгэн кекс бас гоё л доо. Дээрээ жимстэй юм чинь тэгээд нэг зузаан. Тийм, угаасаа нөгөө голд нь крем энэ тэр янз бүр юм хийгээгүй болохоор нэг аймар зузаан юу ч бас онцгүй л. Энэ бол гэхдээ их амархан одоо тий гадаах материалаар <coughs> амархан байж байдаг. Айл болгон дээр нь байж байдаг юмнуудаа хөөлөгч ванилийн сахар хоёр авцсан байхад бол тийм байна. Энгийн тий. Оо, өстө хөөрхөн болсон байна шүү дээ. Маги маань ерөнхийдөө бол кек бол нэг хийдэггүй тий. Тийм, кек бол нэг хийдэг. Аа, хэд дэх удаага ер нь кек хийж байна? Оо, нэг тоотой идэл хийж байна дөө. Гэхдээ бас бүр ч хийдэггүй биш. Гэхдээ ер нь кекс мексийг бол тэгэл хүүхэддээ хийгээл кремийн дээр нь янз янзын хэлбэрт оруулаад тэгэж өгчдөг. Нөгөө мундгууд шиг тийм лаг захиалгын торт морт бол хийж чадахгүй. Гэрийнхээ хэмжээнд бол хийж. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Good Fries.